Bana. Yani. Ağustos zamanı erdin ekşi mi? Kimi? Zeya, ödürüm de görge, ödürük sahan gürül cünün ta. Zeya, tantayg odun isleli Ulan Batur otoos, otoostaym tüjülgeyi Delhiin Mongolchuud online radiogoos olbogdsan baina maa. Tekhaar, yun nimin tanda их үрсийн баярын мэндийг хүндэтгэх үргэе. За, манай радиогоор дамжуулаад энэхүү сайхан өдөр таны хамгаас хайртхөө Мөнх Баатар охин урт насан хоёроос нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа маа. За, тэгээд сайхан хүүхдүүдээс нь илгээсэн мэдчилгээг танд дамжуулж өгье. Юу юм нэ ээжтэй энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Энэ дэлхийн амин эрдэнэ хүн цэцгийг ургуулагч их хүн танд. Булбар мэлдэм энэ мсэглэл бүлийн зүрхний амсгал бүсгүй хүн танд. Их үрсийн баярын мэндийг хүргэж байна. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачаа тээж мэн тандаа бид хайртай. Хатуу тай зөөлөнд амьдралын ухчаа бүрт биднийхээ хажууд байдаг тандаа баярлагдах шүү ээж. Хүүхдүүд нь сайхан ээжээрээ хаанч явсан бахархаж ийм сайхан ээжтэйдээ үнэхээр дэндүүх баяртай явдаг. Ээжигээ орлуулж гомдоож исэн болоочлаарэ ээжтэй хязгааргүй хайртай шүү танд. Их үрсийн баярын мэндийг хүргье гэд дуучин дөөлмийн дуулсан хайртай шүү ээжээгээд сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, хоёул дууга сонсоод эргэж толбогдъё. Та утсаа битгий залгаарай. За. Арван сар тесэн алтан хевлэл тань мөрё. Эм хоош төрүүлсэн агуу ачиг тань биш ээ. Хариу нэхэж үзээгүй ачтан юм да та. Чирээд олдохгүй амьд бурхан ээж минь Хормоны барас өдрөөс нөмөрлөж таныгаа хармал яа Хоёр нарны хооронд хоёул хамт дамтлыо Өнсөн тарны тав тоогоор ухасаруул явъя Дэлхийн сүрэг бас огоё Сүгэн амтлууж тэвэрсэн энергийг тань дэдлээ Сүрэн хонож өсөгсөн шүүнүүдийг тань саны Бүгээс хизээж урвахгүй сэтгэл юм да Үгээр хэлхийн аргүй хайртай юм аэж үйдээ Хорвоны барас өдрээс нөмөрлөж таныгаа хармал яа Хоёр нарны хооронд хоёул хамт дамтлыо Өнсөн тарны тань тоогоор ухаансаруул явъя Сүрэг басаа
Элсэн говийн ширхгийн тохоор ээж Дэвид дэндүү хайртай. Эвэлсэн сүүгэн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Ингэрийн дагаж сүү урсаж, сүүгэн дагаж хайр урсан сайхан ээжтэй. Хязгааргүй хайртай шүү таньда. Их хурсын баярын мэндийг хүргье гэд. Хайртхуу Мөнх Баатар охин урт насангаас нь хамгаас хайртай ээж Эрдэнэтэй илгээс өмтчдөг гэгээд өнгө цэх хүргэлээ. Зэрэг толбогдё байна уу? Заа. За хоёлын нэрэ бичлэг болон үлдэхэн танджаг одоо нөхөн мөчөд хайртай хүүхдүүдтэй хандаж эхлэх үг байгаа болоо. За тэгэлгүй яхав таны амьдралда энэ хорвогийн хамгийн сайн сайхан хүмүүсийг үсэй. Таны минь амьдрал аз жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж бүтэмжтэй байхыг хүсэн гэрэй. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. Баярлалаа. Маш их баярлалаа баяртай. Thank you.